Хүний эрхийн үндэсний комиссаас хийсэн хяналтчлалтын хүрээнд ерөнхий боловсролын сургуулийн дотор баримт гэмтрийг зөрчил гарсаар байгаа нь анхаарал хандуулах асуудлын нэг гэдгийг онцоллоо. Тухайлбал, шалгуулалт хамрагдсан 79 дотор байрнаас мэрэгжлийн хяналтын улсын байцаагчийн дүгнэлтээр ашиглахыг хориглосон 4 дотор байр байна. Мөн зарим дотор байрын дотроо бизнес хөрөөтэй боловч шуумд сүлжээнд гэмтсэн халдвар гүйцэлт хийдэг үн тогтоогдсон байна. Хүний эрхийн үндэсний комиссаас хийсэн хяналт шалгалт үнэлгээ судалгааны ажил болон цагдаагийн байгууллага хүүхдийн тусламжийн 108 утасны үйлчлэгээний төвийн мэдээллээр ерөнхий боловсролын сургуулийн дотор байранд гэмт хэрэг зөрчил гарсаар байгаа нь анхаарал хандуулах асуудал болжээ. Тухайлбал орон нутгийн зарим ерөнхий боловсролын сургуулийн дотор байранд засвар үйлчлэгийг тухай бүрт хийдгүүгээс өрөөнүүдийн шавар нурсан, дулаан алдагдaltaй, дээврээс ус гожддог, хан цуурсан, мөөгөн цэрцсэн, будгн халтарсан, цонхны тавцсан хагарч эвдэрсэн нөхцөл байдал тогтогджээ. Мөн шалны хулдаас урагдсан хаалга цонх эвдэрсэн зэрэг хүүхдүүдийн эрхийг зөрчсөн асуудал их байгаа талаар албаны хүмүүс ярьлаа. Тэр мэдээж хэрэг Улаанбаатар хотын хувьд бол харьцангуй гайгүй. Өөрөөрлөвл арай ингээд төв суурин газруудын одоо дотор байрны хувьд бол харьцангуй гайгүй. Одоо суманд байгаа дотор байрны хувьд бол үнэхээр хүнд байна. Тэнд бол одоо өмнө өөр зорилтээр ашиглаж ирсэн одоо казармын зорилтээр ашиглаж ирсэн жишээлбэл байрыг засаж тогтжуулаад одоо сургачдын дотор байр болгоцсон байх жишээтэй. Тэгэхээр тэнд бол ямар нэгэн шаардлага хангасан гэж хэлэхэд бол хэцүү. За цэвэр ундны уснаас ахуулаад над захын нөгөө ариун цэврийн хэрэглэнд шаардлагатай тэр дэд бүтц нь бол шилэл шийдэгдэг. Өнөөдрийг хүртэл одоо ариун цэврийн байгууламж нь гаднаа байрлах жишээтэй ийм дотор байр бол байна. Засгийн газрын 2022 оны 12 дугаар сарын 28-ны өдрийн хоолны зардлын норматив тогтоох тухай 498 дугаар тогтоолоор дотор байранд амьдрах нэг сурагчийн хоолны зардлыг 3475 төгрөг байсныг 4300 төгрөг болгож нэмэгдүүлсэн. Гэвч энэхүү зардлын төсөв нь бараа бүтээгдэхүүний үнийн өсөлтөөс шалтгаалan бодит байдал болон хоолны зардалд хүрэлцэхгүй байгааг хэлж байна. Иймээс хүүхдийн хоол хүнсэнд хугацаа дуусан хямд үнэтэй чанаргүй бүтээгдэхүүн хэрэгэлдэг өдрийн хоол нь зөвхөн нэг хоол өгдөг зэргээр хүүхэд зохистой хоол хүнсээр хангагдах эрхээ эдэлж чадахгүй байгаа талаар албаны хүмүүс ярьлаа. Энэ асуудал одоо ялангуяа хүний эрхийн асуудал, хүүхдийн эрхийн асуудал бол хууль тогтоогч нарын одоо цанарт төрж гэн. Хууль тогтоогч нар, шийдвэр гаргагч нар, бодлого боловсруулагч нар энэ дээр бас анхаарал хандуулах байх гэж харж байгаа. За тэгээд улсын их хурлын нэгдсэн чуулга нар бол нэрхийн үндэсний комиссийн ихтгэлийг бол заавал хэлцдэг болсон зохицуулт 2020 оноос хойш бол одоо хэрэгжиж явж байна. Тэгэхээр бол энэ бол их үр дүнтэй одоо гарна, үр дүн гарна гэж харж байгаа. Тэгэхээр мөн хүний эрхийн үндэсний комиссаа сургуулийн эзэмшил газар дах тоглоом болон биеийн тамирын талбай нөхцөл байдал стандартад нийцсэн хэсэгт шалгалт хийжээ. Ингээд биеийн тамирын тоног төхөөрөмжийн хүртэмжтэй байдал огт хангагдаагүй, сургууль 22.2% эзэлж байна гэсэн статистик гарчээ. Тухайлбал биеийн тамирын талбай цоочтой хүүхдийн чөлөө цагийг зөв боловсон өнгөрүүлэхэд тэр бүр анхаардаггүй талаар дурджээ. Хяналт шалгалтын хүрээнд дотор байрандах үе тэнгийн дээрлэгэлтийг тандах илрүүлэх зорилгоор дотор байранд амьдардаг суралцагчтай ярилцлага хийхэд дээд ангийн анх эгчнэр загнах, хоолны зааланд олон хүүхдүүдийн дунд эвгүй байдалд оруулах, өрөөнд орж айлгах эд зүйл нэхэх тохиолдол гардаг талаар ярьжээ. Монгол Улсын засгийн газар бүгд найрамдах солонгос улсын аж үйлдвэр хүний нөөцийн